За, сайн байцгаана уу. За, ардын хувьсгалын 105 жилийн үндэсний их баяр наадмын мэндийг та бүхэндээ хүргье. Манай Баяжуулах үйлдвэрийн засварын хамт олон та бүхэн баяр наадмаараа сайхан баярлаарай. Мөн гэр бүлдээ баяр наадмын мэндийг дэвшүүлье. Хайртай шүү. Баярлалаа. За, ардын хувьсгалын 105 жилийн ойн баярын мэндийг хайрт аав болон ах эгч ажлын хамт олондоо хүргэж байна. За, тэгээ алсыг зорио амжилт гаргахаар явсан ханьдаа хайртай шүү. Ар гэрээ дааж үлдсэн энхрийн бяцхан үрээ аав нь санан санан ажиллаж шүү. За, бүгдээрээ сайн байцгаана уу? Хамт олондоо бүгдэнд нь баяр наадмын мэнд дэвшүүлье. За, тэгээд энэ наадмаа төлөө өргөн дэлгэр сайхан тэмдэглэцгээе. Ажил дээрээ байгаа хүмүүс нь маргааш наадмаа хэдүүлээ тэмдэглэе. Нөгөөдөр бас ойдлогоо нийтээрээ наадмаа тэмдэглэх юм байна. Энэ дээрээ сайхан баяраа тэмдэглэнэ. Гол нь бид нар аюулгүй ажиллах нь маш чухал байгаа шүү. Тэгээ сайхан баярлацгаагаарай. Сайн байцгаана уу? Нийт Балтазын хамт олондоо болон нийт Оюутолгойчууддаа баяр наадмын мэнд хүргэе. Аа, тэгээ сайхан баярлаарай. Аюулгүй ажиллацгаая. За, манайхан бүгдээрээ сайн байцгаана уу. За, баяр байгууллагын хамт олондоо болон гэр бүл анд нөхдөдөө ардын хувьсгалын 105 жилийн ойн баяр мэнд хүргэе. Та бүхэн маань сайхан баяр наадам зэнгээрэй. За, сайн байцгаана уу? Баяр наадмын мэнд хүргэе. Оюутолгой бол ажил дээрээ мэдчилж байна. За, гэр бүлийнхэндээ болон ах дүү хамаатан садандаа ажлын та бүхэнд олондоо баяр наадмын мэнд хүргэе. Сайхан наадцаагаарай. За, гэр бүлдээ болон ах дүү хамаатан садан найз нөхөд ажлын хамт олондоо баяр наадмын мэнд дэвшүүлье. Сайхан наадцаагаарай. За, ажиллаж байгаа бол амарч байгаа ажлын хамт олондоо болон гэр бүлдээ баяр наадмын мэнд дэвшүүлье. Та бүхэн аюул бус ингээд сайхан наадцаагаарай. Та бүхэндээ хайртай шүү. Оо, энэ өдрийн мэндийг хүргье. Монголын ард түмэнд болон оюутолгойн хамт олондоо энд хамт ажилладаг нийт бүх хүмүүстээ энэ ардын хувьсгалын 105 жилийн ойрын баярын наадмын мэндийг хүргье. Та бүхэн минь сайхан наадцаагаарай, бас болгоомжтой ажиллацгаагаарай. Ингээд хамт олон найз нөхөд гэр бүл ажлын хамт олон бүгдд нь сайхан баяр наадмын мэнд хүргье. Сайн байцгаана уу? Бүгдээрэнд нь энэ өдрийн мэнд хүргэе. Нийт засварын хэлтсийн хамт олондоо үндэсний их баяр наадмын мэндийг хүргье. Сайхан баярлацгаарай. Байцгаана уу? Өнөөдрийн мэндийг хүргье. Цуг ажилладаг болон Оюутолгойн бүх ажилчдаа та бүхэндээ бүгд үндэсний наадмын их баярын мэндийг хүргье. Аз жаргал, эрүүл энх, сайн сайхныг хүсэн ерөөе. Сайхан наадцгаарай. За, гэр бүл ажлын хамт олондоо баяр наадмын баярын мэндийг хүргье. Болон найз нөхдөдөө ардын хувьсгалын 105 жилийн баярын мэнд хүргэе. Одоо бид нар яг наадмаар ажил дээр байгаа бол энд яг ажиллаж байгаа ч гэсэн адилхан сайхан наадж байгаа та бүхэндээ хамгийн сайн сайхан мэндийг хүсье дээ. Ажлын хамт олондоо баяр наадмын мэнд хүргэе. Сайхан баярлацгаагаарай. Сайн байцгаана уу? Архангай аймгийн Хотон суманд суугаа аав ээж болон гэр бүлдээ ажлынхаа хамт олонд баяр наадмын мэнд хүргье. Та бүхэн сайхан наадаарай. За, ингээд ажлын хамт олондоо наадмаараа сайхан дэлгэрэн олон төрлөөрөө төвшөө амгалан сайхан наадаарай гэж ерөөе дөө. За, нийт Монголынхаа ард түмэнд ардын хувьсгалын 105 жилийн баяр наадмын мэнд хүргье. Наадмаараа. За, ардын хувьсгалын 105 жилийн баярын мэндийг гэр бүл болон хамтран ажиллагчдаа бүгдэнд нь эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөрэй. Та бүхэн минь сайхан наадцгаагаарай. За, сайн байцгаана уу. За, гэр бүлийнхэндээ болон за баяр наадмын өдрүүдээр ажиллаж байгаа нийт уурхайчдаа аюулгүй ажиллаарай гээд баяр наадмын мэнд дэвшүүлж байна. За, сайн байцгаана уу. Баяр наадмын өдрүүд тохиож байгаа эдгээр өдрүүдэд Оюутолгой уурхай дээрээс мэндчилж байна. За, намайг таньдаг хайртай дотны бүхэн гэр бүл аав ээждээ энэ өдрийн баярын мэндийг хүргье. Та бүхэн сайхан наадаарай. За, гэр бүлийнхэндээ найз нөхдөд ажлын хамт олондоо баяр наадмын мэнд дэвшүүлье. Бүгдээрээ тэнч хотод сайхан наадцаагаарай. Ажлын хамт олондоо болон ар гэртээ баяр наадмын мэнд хүргье. Сайхан баярлацгаарай. За, хамт олондоо болон гэр бүлдээ баяр наадмын мэнд дэвшүүлье. Сайхан наадцаагаарай. За та бүгдээ бүгдэнд нь баяр наадмын мэнд хүргэе. Тэгээ бүгдээрээ сайхан надарай. Ажлын хамт олондоо болон гэр бүлдээ баяр наадмын мэнд хүргэе. Сайхан наадцгаагаарай. Ажлын хамт олондоо баяр наадмын мэнд хүргэе. Та бүхэн сайхан наадаарай. За ингээд нийт баяжуулахын хэсгийн эсрэг хамт олондоо ардын хувьсгалын 105 жилийн он баярын мэндийг хүргэе. Бүгдээрээ сайхан наадцгаагаарай. Ажлынхаа хамт олон болон гэр бүлийнхэндээ баяр наадмын мэнд хүргэе. Та бүхэн сайхан наадаарай. Ажлын хамт олон болон гэр бүлдээ баярын мэнд хүргэе. Сайхан наадаарай. За ардын хувьсгалын 105 жилийн баяр наадмын мэндийг нийт оюут толгойчууддаа, ар гэртээ, найз нөхдөдөө баярын мэнд дэвшүүлье. Сайхан наадцгаагаарай та бүхэн. Баярлалаа. Ажлын хамт олон болон гэр бүлийнхэнтэй баярын мэнд хүргэе. Бүгдээрээ сайхан наадаарай. За ажлын хамт олондоо баяр наадмын мэндчилгээ хүргэе. Бүгд сайхан наадаарай, аюулгүй ажиллаарай. За сайт дээр наадмаа хөтөлж байгаа баг хамт олон бүгдэнд нь амжилт хүсье. За наадмаар бүгдээрээ сайхан наадаад дэлгэрээ энх түвшин төрлөөр түвшин амгалан наадаарай.